маяа жилиг сэйлэх гэж одоо Варангуузараа зандан гойс дандандар яг багтаагаад зураад өгсөн учраас тэвэний амтлыг барахын тулд одоо бурхан багш энэ 12 жилийн бүгдийг тосгож өгнө гэж өгсөн. Тэгээд одоо могой сүлдтэй болгоод гахай жигтэй болгоо хөрнөттэй болгоо. Оо надад өдөрөө чи мэдэж байгаа өөр үгээрээ. Сайн дуурч хэрэгтэй байна. Баяртай. Yeah.